За өчигдрийн ангууч буюу Demon Slayer Kimetsu no Yaiba-гийн 15 дугаар парт орж байна. 15 дугаарыг Natogumi бол. Өмнөх ангид Zenitsu ч юу сэлмээ суглаадсан да. Энэ ангид тэгсэн чинь Nezuko-chan болсон за. Танжирыг алж хаач гадсан чинь хөргөө хаа гэх нь халгүй хөөжгүйгээл. Харин Inosuke бол гадаа ганцаараа өлсөөд сууж исэн чинь нөгөө эмээ ирээд өмсөө уц чинь нэлээ халтруулсаар очинаа цэвэрхэн тухтаа уцаа удирлээ. Гэхэд Inosuke-гийн ард нь гэрэл хөвөөл. Орой хоолны темпура ямар өссөн бэ? Чи шарцгансан шарсан зул дуртай юм шиг байсан гэсэн дахиад гэрэл хөвөөл. За тэгэл түрүүн Танжирыг өдөж тулаан хийх гэж чадаагүй. Жоохон гутраадсан Inosuke амар ихтгүүч дүр хаалаа онгоолгож орж ир. Шууд Танжирыг мөргөд гуруулаа өцөлдөж эхэлнэ. Удалгүй тэр гурав бүрээ идэвчээ. Хэрэнч 100 хойд зүг. Та гурав Natogumi уул руу яв гэж шууд даалгавар аваад ирлээ. За тэгээ явахд бэлэн болоод Японд ингээд очиж өсөргөж аваад үстэй юм л да. Тэгсэн Inosuke бас тэрийг мэдгүй. Нөгөө эмийг зодлоо. Эмэж тэдэнд амжилт хүсээ аян замын өрөөл бишин. Inosuke энийг ч гэсэн ойлгосонгүй. Тэр нь өгс үгүй, энэ нь өгс үгүй гэл. Танжиро бид хүн тулаанд явж байгаа болохоор амжилт хүсэж бидний аюулгүй байдлын төлөө залбирч байгаамаа гэсэн чинь Inosuke. Тэр өгш яахлаар бидний аюулгүй байдлын төлөө залбиртий. Тэр биднээс юу ч аваагүй штэ. Өөрийнхөө бэр сүрэг мэддэггүй байх та. Гээд ахлаар Танжиро хорлоо яваад өгнө. Өөр яах вэ? Нар зарахад Natogumi уулын тэндэрлээ. Тэгсэн Zenitsu нэг сүртэй. Бэжи гэж нэ. Яасан гэсэн. Бид нар хитрхи ойрхон ирчлээ бэ. Хайгаад энэ уулаас эвгүй юм мэдрэгдээд байна. Гинэ. Эндээ суугаалах юм уу? Би түүний хацсан гэж хэлсэн штеп гэсэн. Үгүй би ганц ирүүлэн та нар хараа хачаа гэсэн Танжиро гинц сонирм болж ямар нэг эвгүй өнөр нэртэй дгүүгээ явчихна. Zenitsu намайг битээ өрхөж гэ араас нь гүсэн тэнэн төрийн ангууч болтой нэггүй. Надад туслаач гээвэж чинь. Даанч очихын завдлгүй хоошоогоо татагтаа явчлаа. Уулнаас дахиад сонирм нэртэйж би орлоо гэсэн Inosuke. Чи намайг дагаад яв гин. Тэгээд тэр ойргоогод орчин. Zenitsu чүрх аягаал үлдэндээ. Тэр ууланд нь битүү аалсны шүл заалц. Тэгсэн Танжиро Inosuke-д баярлаа гэж байна. Яасан гэсэн түрүү уулнаас нэг тийм мушгирсан муухай өнөртэй дайжсэн ч Inosuke-ийг хамт явна гэж хэлэхэд хамаагүй урам зориг авч. Inosuke ч нөгөө юмыг бодож дахиад арт нь гэрэл хөвөөл. Цаашаа явсан бас нэг ангууч байна. Намайг Камадо Танжиро гэдэг Mizunoтой цалтай гэсэн. Юу яа хашаараа явуулах юм бэ? Эхнээс Mizunoтой явуулсан ялгаагүй гэсэн Inosuke зөхиод авлаа. Тэгснээ бараг сүрдүүлээд энд ямар навшнаалаад байгаа та нар хэн гэдгийг хэлгэн. Уг нь нэг Murata гэдэг тэг Kanai буюу доороосоо дөрөвдөг цалтай. Хамгийн доод цалтай энэ хоёрыг бодвол уулын дээд үе юм байгаа шүү дээ. Энд байгаа ангуучууд анх харуулаа хэрээнээс тушаалаад энэ ууланд ирсэн ч нэвтрээд бодлого ангуучууд гинт сонирм бол бинийг алаад эхэлж. Харин энэ үед фар тав дээр гарсан хүн ахин гарч ирээд хэрээнээс юу болсныг сонсоод тэгэхээр миний олон хүүхдүүд тэнд алуулжээ. Магадгүй тэнд Kizuko яагаах. Хашираа явуулсан дээр болтой. Гэт Гию болох усны хашираа Shinobu болох шавжны хаширааг явуулахаар болно. Shinobu ч Гиюгээс хүмүүс олон чөтгөрөө зүгээр л хамт оршин тогтнож болдоггүй байх та гэхэд Гию чөтгөрүүд хүмүүсээ идж байгаа зэгт боломжгүй гэж байна. За хашираа гэж хэм бэ гэвэл өмнө нь төрийн ангуучтад 10 ранг байдаг гэж хэлжсэн да. Гэхдээ энэс гадна хашираа гэж байгаа. Энэ нь бол хамгийн дээд цол нь. Хашираа болох болцсон нэг бол 50 энгийн чөтгөр алах, эсвэл нэг ширхэг 12 Kizuki алах хэрэгтэй. Ер нь ингээ харахаар Kizuki гэж бас амар хүчтэй байгааз. Багадаа л 50 чөтгөр алсантай тэмцэж штэ. Зарим дүрнээс илүү. Бас түрүүн шавжны хашираа, усны хашираа гэсэн дээ. Энэ хашираагийн уртлын үг нь хаанаас гараад ирвэ гэвэл ер нь бол бүхий л ангуучууд бүрэн төвлөрсөн амьсгал ашигладаг. Зарим нь өмнөөс нэг, зарим нь өөрөө зөхөж. Харин тэр амьсгалууд нь бүгд өөрийн гэсэн нэртэй. Жишээ нь Танжиро усных, Zenitsu аянгийнх, Inosuke аратных гэх мэт. Тэгэхээр ямар амьсгал ашигладаг вэ? Тим хашираа болно гэсэн үг. Ингийн хэлэхэд усны амьсгал ашигладаг усны хашираа. Shinobu болохоор шавжны амьсгал ашигладаг шавжны хашираа. Бас одоогоор өрдөө 9 л хашираа байгаа. Тэр хашираа болохос нэлээд хэцүү байгаа. Нэр Японоор хашираа гэж үчихэд 9 зурлал ордог гэсэн шүү дээ. Буцаад найзуудаа замын голд ганцаархнаа хаягдчихсан. Өрөвдөлтэй Zenitsu-дээр очивлаа. Тэвтэр нийлээд намайг хятгсан бол би амар уул руу явах л эссэн шүү дээ. Гээ божсон болжмор нь очиж найзуудаа туслахгүй мө гэсэн. Чи ч астаймаа болжмор болохоор юунд ч анхаарах шаардлагагүй. Тэгтээ ч хүмүүсийг ойлгохгүй л дээ гэж байгаад хазуулсан. Тэгэл чиний юу ч хөөрхөн биш сэтгэл татан байдал мөртөг Nezuko чөтгөрөж ямар хөөрхөн болохыг хараач тэгсэн чи болжмороо ийм зэвүүн гэснэ хүүшээ тэр тэнэг Nezuko-г аваад явсан байж тээ гэд нэнэ Nezuko-гийн араас Танжирог хараасаар уул руу гүгэл орчлоо. Харин нөгөө хараалгуулсан Танжиро дээр гинэт байхаа ангууч дээрээ шууд алах гэж дээрнэ. Inosuke гэж эднэр чинь тэнийг юм байна. Би лүгээ дээрч болдгоо мэддэггүй байх таа гэл. Өөрөө ч гэсэн мэдгүй л байсан юм жиж. Харин Танжиро тэд нар хэвээ хөдлөхгүй ямар нэг зүйл өдөрдүүлээд байх шиг байна. Тэгэхээр Inosuke тэгвэл хідэн гэсэн хуваагаад алчи гэсэн ч зарим нь одоо хүртлээ мэд тэглэж хамтрагтайгаан зохицох хүнддэг хэрэгтэй гэж зөвшөөрөхгүй. Танжиро тэдний урагнаас өндөртөх сонин өнрийг анзаараад тэднийг утаснуудаар удирдах байгааг олгож утаснуудыг нь татаж эхлэхэд Inosuke сэлгэж байна. Танжиро хэдэ удирдах байгаа чөтгөр нь хаана байгааг өнөрийг мэдэх гэсэн ч хитрхээ цочрон өндөрнөөс олж чадахгүй. Би нэрээ энэ үгийг хальт хараад өдөр гэж унсан ч хараа одор гэд өнөр гэсэн үг лсэн мөлий. Irritating одор гэхээр цочрдон өнөр юм шиг л. Бас энэ утаснуудыг чинь аалзнууд гэхэд исэн юм шүү дээ. Тэгэхээр ер нь бол аалзны тор болж тарж ах шиг байна. Бас аалзнууд нь хитрхүү хурдан тасцсан утаснуудыг буцааж нэхэдсэн болохоор утаснуудын тастад нэг нэмэрлсэнгүй. Аалзнуудыг алчээ гэсэн ч энэ жижиг юмнуудыг хит байгаа гэж алхав тий. Харин нөгөө талд удирдах байгаа чөтгөр нь хонгор уцсан хөлтөнүүд минь хөл гараа тасарч унтал бүжгэл гээл.
Танжирч Иносуке чамд төрийн байршлыг олох хямрын чадвар байгаа бол ашиглаж туслаач. Салхиар ирж байгаа гашуун өнөрнөөс л миний хамар блоклогдоод байна. Муратасан хоёулаа өдөртүүлээд байгаа хүмүүсээ зогсоо харах бодъё. Гэвжсэн дээр нь аалсны тор шиг хэн кимонотой хөөгөөж дүр гарч ирээд манай гэр бүлийн амар тав амьдралд битгий садвал. Манай ээж та нарыг өгдөг чалхал. Тэгээ сони юмэр жагаад яваад өглөө. Танжирч Иносуке дахиад төрийн байршлыг олоод өгөх гэжлээд бити надад заагаад дээгэл бүрэн төвлөрсөн аргат нямсгал 7 дугаар суяа орон зай мэдрэмж. Гин өгөөж дүүр шууд олчдөг. Танжирогийн хамаар зэний зүгэн чихэмэр хөгцсөн шиг Иносукегийн хүрэлцэх мэдрэг нь хүн арьсан амир хөгжсөн юм бэл. 誰にも邪魔はさせない。僕たちは家族5人で幸せに暮らすんだ。僕たちの絆は誰にも切れない。Энэ ангийн таашин өрний нууц цараг бол нингээ оруулах шиг оруулъя гэж бодсон юм аа. Тэр бүр оролдож үзсэн. Гэхдээ кофе райс аваад болохгүй. Тэгээд дахиад хитэд оруулж үзээд сүлдээ бэр шантраад одоо зүгээр шорт бичлэгээр оруулах чинь. За тэгээд бүтнээр нь үзэх юм бол тийш ороод үзээрэй. Харин үгүй гэх юм бол би яг зүгээр яг юу ярьсныг нэрэд үгүй юм. Энэ ангийн таашин өрний нууц цараг таанжир уурахгүй. Яг тэр Иносуке тэрээр угаасаа тулдаа завгүй байгаа. Тийм болохоор зэний түвэрнэ. За зэний түвэрнэ гэжтэй болжмор нэр. Тэгээ болжмор нэрж гэжтэй жиргэн. За ямарчтай урт артлын яриаг нь асаад яг гол юу ярьсан мэхэр Шонторогийн жинхэнэ нэр нь яг үндэ Укоги. Ягаад гэвэл туртай болно. Укоги бодоо. Дааш зэний түв тэрийг мэдгүй дандаа самар өгдөг гэсэн. Таны иймэрхүү юм ярьсан да. Тэгээд зүгээр шорт бичлэгээр оруулах чинь.